Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Оройн төргийн оргил цагийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Одоогоос 7 жилийн өмнө буюу тодорхойлбол 2010 онд эхэлсэн цэвэршүүлэх байгууламжийн өргөтгөлийн бүтээн байгуулалтын анхны гэрээ 2015 онд дуусгарлаж исэн юм а. Өнөөдөр хүртэл хугацаанд 3 удаа гэрээг сунгасан байдаг. За тэгвэл Орхон аймгийн хувьд Францын засгийн газраас гэрээ дуусгарлаж байгаатай холбогдуулан бүтээн байгуулалтын явцдаа танилцах, за гүйцэтгэгч компани хөрөнгө төсөвтэй холбоотой асуудлыг магадлан гаргаж өгвөл гэрээнд одоо заагдсны дагуу 9-р сарын 30-ны өдрийн дотор дуусгах боломжтой гэж үзэж байгаагаа мэдгдсэн байна. За үүнтэй холбогдуулан цэвэрлэх байгууламжийн өргөтгөлийн ажлын одоо гэрээтэй холбоотой мэдээллийг үргэлжлүүлэн та бүхэнд хүргэе. 2017 онд тус баригдаж байгаа цэвэршүүлэх байгууламжийн бүтээн байгуулалтанд 370 сая төгрөгийг улсын төсвөөс тусгажээ. За одоогийн байдлаар барилгын ажлыг бүтээн байгуулж байгаа ард агам байгууламж компаниудын нийт 15 ажилчин тухайн барилгын талбайд ажил гүйцэтгэж байгаамаа. Ажил удаашрж байгаа шалтгаан нь цалин хөлс төсөвтэй хамааралтай гэсэн юм. Хөрөнгө оруулагч Францын талын компанийн үйл ажиллагаа эрхэлсэн захирал өөрийн биеэр ирж цэвэршүүлэх байгууламжийн гүйцэтгэл дахин шаардлагатай цаг хугацаа зэрэгтэй танилцсанаар энэ ондоо багтаан бүтээн байгуулалтын ажлыг дуусгахад ажлах хүчийг 40-оос 50 хүнээр нэмэгдүүлэх шаардлагатай байна гэж үзжээ. Барилгын ажлыг гүйцэтгэгч байгууламж ардаган компаниудын хувьд батлагдсан зураг төслөөс орхигдуулсан хөрөнгийг тусгаагүй улмаас барилгын ажил удаашрсан. Нөгөө талаас орон нутгаас болон компаниас ажиллаж байгаа ажлах хүчний хувьд цалин хөлсний хүрэлцээ муутай байдлаас шалтгаалan ажил удаашрж байгаа гэсэн юм а. Мөн орхигдуулсан хөрөнгийг нөхөж өөрсдийн зардал болох 3 тэрбум төгрөгийн илүү ажлыг бид хийгээд байна. Хэрэв бидний ажлыг барилгын яамд магадлан гаргаж өгвөл дээрх хугацаанд дуусгах боломжтой гэсэн хариултыг өгсөн юм а. Aujourd'hui, parce que c'est pour nous très important que la station va mise en route au plus tard au début de la prochaine année, ça 2018. Цахилгааны монтаж болон цахилгааны холбоотой ажлууд бол дутуу байгаа. За тэр бол хийгдээгүй ажлууд байгаа шүү. Ойролцоо одоо 3 сар 40-оос 50 хүний бүрэлдэхүүнтэй багтаа ажиллах юм бол 3 сард энэ ажлуудыг дуусна гэж бид нэр ингэж ойлгож байгаа. Дахиад бид автыг 2017 онд л одоо энэ цэвэрлэх байгууламжийн хийх ажлуудыг бол хийгээд дуусгацсан байх юм бол бид 2018-нд өшөө 3 ажил байгаа. Энэ нь бол нэгт бол цэвэрлэх байгууламжийн ажилд оруулах, хүмүүсээ сургах гэсэн тийм ажлууд одоо хүлээгдэж байгаа. Ça nécessite absolument une accélération définitive des travaux au chantier et une augmentation significante des ressources qui travaillent. 13 онд дуусах ёстой шүү дээ манайх. Бишээ юу 14 онд дуусах ёстой байсан. 14 оноос өдөрт хүртэл яагаад явж байгаа шалтгаан бол ерөөсөө улсын төсөвт суусан мөнгийг ерөөсөө л төсвийн тодтолыг хөтөл ерөөсөө гүйцэтгэцээ зөвшөлдсөн байхгүй ерөөсөө тэр засаг дээр очоод оны эц болоод бид нар санхүүжилт авъя гэдэг танаа мөнгө чинь хасагдсан тодтолоор. Ер нь бол 30-нд гэж гарапкаар явж байгаа. Тий, одоо энэ 30-нд. 15-наас хойш бид нар тогтчлолтой ажил руу орох боломжтой гэж харж байгаа. Одоо газар доорх шугам шүлжээний ажлуудыг бол 15 хүртэл хугацаанд дуусгая. 15-наас хойш газар гадна тогтчлолтой ажил гэрэлтүүлэг гэсэн ажлууд руу орох арга хэмжээ авна гэж байна. Нэгдүгээр, хоёрдугаарт гадна тогтчлолтой ажил гэдэг дээр бол бид нар бол энэ ажил дээр бол үнэхээр зам талбайн асуудлыг бол 100% шийдэж өгч чадахгүй гэдэг бид нар барилга тоглолтын яам дээр хуралдахтай төслүүдийн тодорхойны хурал дээр танилцуулсан байж байгаа. Хөрөнгө үнэхээр хүрэлцээ муутай байна. Манай энийг магадлалаар оруулж байгаа. Суусан хөрөнгө хүрхгүй байна л гэдгээ бид нар тэгж яаж байгаа. Одоо ямар хөрөнгө дутуу байна гэж байгаа. Хөрөнгө нь суусан боловч одоо бид нар энэ ажлыг дуусгахын тулд 3 тэрбум төгрөг манай хоёр компани хэлүүлээд зарцуулчлаа нэмэлтээр. Энийг магадлалаар оруулж гаргаж өгөөч, магадлж өгөөч.
Хоёрдугаар яг байгууламж компани бол өөрийнхөө ажлыг бол энэ хугацаанд одоо ингээд өчигдрийн байдлаар энэ Францын тал ер нь энэ юуныхаа талыг бас огт гэрээлэгдэг надад жишээ нь ажил байж байгаа байхгүй юу. Тэр носоос монтажлах гэдэг. Тэгээ одоо жишээ нь тэрнийг одоо би бас энэ ажлын цаана гарахын тулд бас бид нар ч бас нэр хүндээ бас бодох ёстой. Ингээд одоо өртөө зээлтэйж бас энийг хийя гэдэг. Жишээ нь тэгээд 10 сарын 1 гихт бол манай талын хариуцсан ажил үндсэндээ монтажлагдаад дуусна. Цаана Монголын үндэсний компани маань ингээд явахлаа зэрэг дахиад ийм жижигхэн янз бүрийн асуудлын дарамтанд ороод ингээд бас унаад байгаа байхгүй. Үндсэндээ 4 жил 2 жилд хийх ажлыг 4 жил хийх чинь 4 жил хүнээ тээж яваад дийлэхгүй байгаа. Тэгэхээр энэнийг бас та бас анхаарал таваад бас дуу хоолой болж игэл одоо их л баярлах байна. Тэгвэл төсөл хэрэгжүүлэгч нэгж буюу манай аймгийн хувьд дээрх 2 компани өөрсдөө тендер аван зураг төслөө оруулсан тул зураг төслөөс орхигдсон ажил тэдгээрийн хөрөнгө төсвийн хариуцлагыг өөрсдөө хариуцах шаардлагатай гэж үзэж байгаамаа. Барилгыг үүсгэж бол өөрсдөө нэгдүгээрт өөрсдөө бидний төсвөө зохиохдоо энийг бол мартсан бидний алдаа шүү гэдгийг хүлээн зөвшөөрөө тэр магадлангийн асуудлаа харин төсөл хэрэгжүүлэх нэгж барилга хот байгуулалтын яам эднэртэйгээ хамжаад асуудлаа шийдвэрлэх ийм л тал руу явсан арай гарц түргэн болов уу гэж бодож байна. Тендерт өөрсдөө төсвөө зохиож орж ирчихээ одоо тишнээ тэр бом төгрөг би илүү зарцуулчихлаа гэдэг ийм асуудал ярихгүй шүү найзуудаа. Та нар явдаг шуумаар нь яв. Бид нар бол дэмжлэг үзүүлэгч төрийн нэрээр хэлсэн ш. Цаг хугацааны хувьд бол үнэхээр 10 сарын 1-нд манай төсөл хэрэгжүүлэх нэгжийн инженер техникийн ажилчид жолоочоос эхсүүлээд бүгднийг гэрээний хугацаа дуусж байгаа. Энэ хугацаанд бол одоо цааш би эдгээр улсуудаа цалинжуулж чадахгүй учраас ажлаас чөлөөлөхөөс өөр арга байхгүй болно. Мөн орон нутгийн төр захиргааны байгууллагаас цаашид Монгол Францын хамтын ажиллагаа хөрөнгө оруулалтаар хийгдэх ажилд өргөтгөлийн ажлын чанар бүтээмж цаг хугацаа алдсан хариуцлагагүй байдал чөдөр тушаа олж байгаа. Тиймээс улс орны цаашдын ирээдүйн хөрөнгө оруулалт хэтийг бодолцсон ажлаа гэрээнд заагдсан хугацаанд дуусгахын тулд бүх ажиллах хүч боломжоор шавхан ажиллах хэрэгтэй гэсэн юм а. Ахаа тэр гэрээ контракт одоо сунгах мөнгө асуудалгүй гэж ойлголоо гэж үзэж байна. Энэ ажилчин цаашдаа явах юм бол одоо ингээд ашиглалтанд ороод явчих юм бол Францын төлөө хөрөнгө оруулалт бас Монголд ирэх хөрөнгө оруулалт ч гэсэн тэр чигээрээ бас нэмэгдээж явчих боломж олцоо бүрдэнэ. Яг үнэндээ анхны томоохон хөрөнгө оруулалт хийж байгаа энэ ажлыг энэ хүмүүс хараа сууж байгаа гэж. Өөртөө тэгж хэллээ. Тэгэхээр энэний цаана олон том тэг бас болж байгаа зүйл байна шүү гэдэг анхаарах хэрэгтэй. Монгол хүмүүс одоо Монгол сэтгэлгээтэй Монголоо гэсэн бодолтой байх хэрэгтэй. Компани аж ахуйн нэгж өөрсдөө бодно, амьдралаа бодлого л яг хөө. Эцсийн бүлэгт энэний чинь цаана Монгол гэдэг улсын эрх ашигла байх хэрэгтэй байхгүй юу? Тийм биз дээ. Алтан цогоо. Та нар тэгээд 9 сарын 30-нд дуусгасан байх хэрэгтэй шүү. Мэдээж энэ чинь урсгал зардал бусад одоо олон зүйлүүд яригдэн шүү дээ. Тэр бүхнийг аймаг өөрөө даагаад явах боломжтой юм уу? Төлбөр ялбараас ахуулаад цааш нь гүйцэтгэх урсгал зардал бусад зүйлээ дарах марах гэдэг олон тооцоолууд байх хэрэгтэй. Тэр нь өөрөө иргэдийн нуруунд дээр яаж буух юм гээд олон юмнуудыг бас бодох анзаарах хэрэгтэй юмнууд байгаад байна. Ажлын хэсгийн ч гэсэн одоо 9 сарын сардаа багтаагаад энэ өмчлөлтөй холбоотой асуудлуудаа ч гэсэн шийдэх дүгнэлтээ гаргаж ирэх. Тус цэвэршүүлэх байгууламж ашиглалтанд орсноор Орхон аймагт ойрын 50 гаруй жил бохир ус цэвэршүүлэх тал дээр санаа зовлтгүй болох юм. Мөн баригдаж байгаа цэвэршүүлэх байгууламж нь лаг хоримтлуулалтгүйгээр одоо 100% бүрэн ашиглаж чадахгүй байгаа цэвэршүүлэх байгууламжаас онцлогтой юм а. Хичээлийн шинэ жил эхлээд ердөө 2 хоногийг үдэж байна. За энэ хугацаанд хичээл сургуулийн бэлтгэл хангах, за хичээлийн ахуйн хэрэгслүүдийг бэлдэх ажлууд эцэг эхчүүдэд ногдож байна. Тэгвэл эцэг эхчүүдийн зүгээс ирж байгаа гомдол сургууль цэцэрлэгүүд ахуйн хэрэглээг эцэг эхчүүдээр бэлдүүлж байгаа нь яг энэ цэцэрлэгийн болон сургуулийн насны хүүхдүүдийн журам заагдсны дагуу өгөх ёстой юу үгүй юу гэдэг дээр эргэлзээтэй хандаж байгаамаа. За ер нь төрөөс зарим төсөв зардал бага байгаатай холбогдуулан эцэг эхчүүдээс авах татаас харьцангуй өндөр байгаа гэдгийг зарим эцэг эхчүүд хэлж байна. За тиймээс 1-р ангид элсэн суралцсан орж байгаа мөн цэцэрлэгийн насны хүүхэд багчуудын хувьд ямар журам заагдсан хичээлийн хэрэгслийг бэлдэх ёстой байгааг албаны хүнээс тодруулахыг хүссэн юм а. За үүний мөрөөр сэтгүүлч Саран Чимэг дараах мэдээллийг бэлтгэлээ.
Хичээл сургууль орсон энэ цаг үед эцэг эхийн зүгээс хичээлийн хэрэгсэл ахуйн хэрэглээний бүтээгдэхүүний жагсаалтыг барин бичиг хэрэг ахуйн хэрэглээний бараа бүтээгдэхүүн худалдаалах дэлгүүрээр үйлчлүүлэх нь эрс нэмэгддэг. Нэг талаараа хүүхдийн сургалтын орчин нөхцөлийг бүрдүүлж байгаа ч гэсэн үүний хэрээр санхүүгийн дарамтанд ордог эцэг эхчүүд цөөнгүй бай. За тэгвэл та боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яамнаас батлан гаргасан сургуулийн өмнөх боловсролын байгууллага, ерөнхий боловсролын бага ангийн сурагчдын сургалтын хэрэглэгдэхүүн зэргийг мэдэх үү? Сургалтын хэрэглэгдэхүүнээс гадна комит, аяг угаагч, шингэн, төчнөө ширхэг, угаалгын нутаг, шил арчигч, самрын альчуур зэрэг боловсролын байгууллагаас заасан жагсаалтанд ороогүй зүйлсийг багш болон сургууль цэцэрлэгүүд нэмдэг байна. Цэцэрлэгийн нэг хүүхдийн хичээл ахуйн хэрэглээг бүрэн авахд 110 мянган төгрөг бараг хүрэлцдэг гэлээ. За тэгвэл бодит байдал болоод сургууль цэцэрлэгүүд энэ тал дээр ямар хариулт өгөхийг одоо та бүхэнд хүргье. Оршин тогтноод өөрсдийнхөө нөгөө сургалтын орчин хэрэглэгдэхүүн нь хангалттай байж идэг. За тэгээ сургуулиас барьдаг нэг бодлого болохоор сургалтын одоо хэрэглэгдэхүүн гэдэг чинь энэ орчны хэрэглэгдэхүүнийг болохоор сургуулийн захиргаанаас анги цэвэрлэх материалуудыг өгчдөг. Дээрээс нь нэмээд 7 хоногт нэг удаа л барааны сав авдээ. Нөгөө үдийн цай ууж байгаа учраас гараа хариуцах санитол тэгээд нөгөө нойтос салбидаг. 2-5 дахь анги бол аяга авахгүй. Өөрсдөө нөгөө 1-р ангид орохдоо нэг удаа бүх хүүхэд нэг удаа аяга авна. Тэгээд нөгөө хоолныхоо савыг авна. Тэр нөгөө стандартын шаардлага хангасан нөгөө бүх бат тэгээд эрүүл ахуй шаардлага хангасан төмөр савнууд авдаг. Дөрвөлжин одоо дэвтрийн оронд хүүхдэд одоо юу хэрэгтэй бэ гэдэг тий тэрнийх нь оронд нь одоо хүүхдэд хэрэглэгдэх нуглаас нь цаасыг авах жишээ тий. Ингэж энийг ингээ үзэхээр бага бүлгийн хүүхдүүдэд яг нэг 30 мянган төгрөгт бараг нэг бүр яг бүтэн ингэж манай цэцэрлэгийн зөвхөн манай цэцэр бусад цэцэрлэг ямар мэдгүй байна л да. Цэцэрлэгийн манай цэцэрлэгийн зөвл 30 мянган төгрөгт бол багтаж байна гэж эцэг эхчүүд мань хэлдэг. Доод нь 30-аас 40 мянга 40-аас дээшээ л юм байна. Дөнгөж бичиг хэрэгэн штэ. Ахуй хэрэглээ тэгээд 100 гаруй. Үгүй яах вэ? Хэрэгтэй бол авчирл гэсэн байна. Боловсролын яамнаас болон одоо сургууль цэцэрлэгээс нь яг гаргасан шаардлагатай юм жагсаалтыг та өөрөө тэрийг сайн мэдгүй. 100 мянган төгрөг л бүх хичээлээ. Тэгэл хавтас матас ойр зүрийн хэрэгтэй юм авал явж битгэр. За ахлах үлгэмлэг нэг 30-40 дотор л орно доо энэ. Бага үлгэнүүд өгнө. Бага үлгэн бол нэг 20 гарантай л болчих. Зөвхөн хичээлийн хэрэглээ. Тийм зөвхөн хичээлийн хэрэглээ. Савн бок бол мад байдаг юм чинь мэдгүй шүү дээ. Яг энэ нийт жагсаалтуудыг харж байхад яг боловсролын газраас баталсан жагсаалтыг та мөн гэж бодож байгаа юу? Та ер нь л агуулж үз. Энэ удаад нөгөө цэцэрлэгийнх нь одоо яг л тэр юунд нь хэрэгцээтэй юмнууд л байдаг бах та. Одоо нэг сургалт янз бүрийн хэрэгсэл одоо хэрэгтэй шүү дээ хүүхдүүдэд. Асаргаа тэр юм хэрэглээ. Яг стандарт жагсаалтыг та. Тэгээ энэ дотроо бол бас баг дунд ахлах бэлтгэл гэсэн насны ангиллаар тодорхой зааж өгсөн байж байгаа. За энэ юун дотор бол техник үзүүлэлтүүдийг бас хангаж зааж өгсөн. Одоо шаардлага хангахгүй, эцэгхүүд маань шаардлага хангахгүй хямд төсөр юм хийхээр хүүхдүүд маань одоо ингэ цав гэхэд наалтах байхад нөгөө хүүхдэд аюу хэцүү байдалд хүрдэг. Хүүхдүүдтэйгээ адилхан юм хийх гэдэг өнгө нь гарч өгдөгөө тийм хятадын ч байдаг юм уу тийм усан бодог шаардлага хангахгүй зүйлүүдийг бол тэн дээр бол техник үзүүлэлтийг нэлээд тодорхой гаргаж өгсөн сүүлд гаргасан. За магадгүй цэцэрлэгийн багш нарын тухайд бол өөрсдийн одоо анги бүлэгтээ хийх гэж байгаа тийм ээ хүүхдүүдтэй зориулж хийх гэж байгаа сургалт хэрэглэгдэхүүнтэй холбоотойгоор зарим нэг материалыг нэмээд байгаа сураг гарсан. За үүн дээр бол одоо манайх болохгүй боломжгүй. Ерөөсөө сайдын тушаалаараа дагаж мөрд энэ заалтыг энэ зүйл энэ заагдсан бүх материалуудаа л одоо стандартын шаардлагын хуйц хүүхдэд чанга одоо гаж нөлөөгөө те эрүүл мэндийн талаасаа ослоо эргүү талаасаа ийм заавар зөвлөгөөг нөгөөд энэ хэрэглэгдэхүүнүүдийг л хэрэглүүл ийм зааварчилгааг бол манай зүгээс өгж байгаа. За нэмэлтээр бол өгөх одоо тийм давхар тэр хүснэгтийг нэмж тийм ээ оруулах бол их байхгүй. Боловсролын байгууллага эцэг их худалдаа эрхлэгчдийн ярьж байгаа үн нүртэг таарахгүй байгаа нь. За нэмэлтээр дур мэдэн мөн далд хэлбэрээр эцэг их сурагчдаас татдгийг илэрхийлж өгөх хэмээн за ярилцлага өгөхөөс татгалзсан эцэг эхчүүд хэлж байсан юм а. За зарим сургууль цэцэрлэгийн хувьд стандарт мөрдөж байхад нэг хэсэг нь чанар үн тоош эрхийг тус бүрийг заан дээр дурдсан ахуйн хэрэглээг шаарддаг. За эцэг эхчүүд стандартын нормыг мэддэггүй болмоос жагсаалтын дагуу бүгдийг бэлдэж өгдөг байна. Тэгвэл нэг анги 35-аас 40 хүүхэдтэй гэж бодоход жилдээ 70-аас 80 пэр угаалгын нутаг зэргийг бүрэн хүүхдийн суралцах орчин нөхцөлд хэрэглэх үү. За энэ нь сургууль багш үйлчлэгчдийн хувийн хэрэглээ нь шилждэг юм биш үү гэсэн хардталтыг нийгэмд бий болгоод байгаамаа.
Магадгүй хүүхдийнхээ эрүүл мэндийн төлөө эцэгүүд өөрсдийн санаачлалаараа хандивалж болно. Түүнээс бол ажил олгогчийн зүгээс хүмүүс үлдэр тухайн цэцэрлэгийн багшийн зүгээс ийм шаардлагыг тийм заавал авчрах хэрэгтэй гэсэн шаардлага бол тавих ёсгүй. Багшийн гар дээр тэр ангид байгаа бүх хүүхдийн тоогоор пэрэ цуглараад, коммент цуглараад байвал бас асуудал өөр өнцгөөс харж болно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ тал дээр бол эцэгүүд маань хэрвээ пэрэ савн юу гэх юм бол одоо эмч дээр ч юм уу нярав дээр хяналтайгаар өгч болно. Боловсролын газрын мэргэжилтэн эцэг их та бүхнийг эргэлзэх тайлах хариултыг өглөө. За хэрвээ эцэг их асран халамжлагчид өөрсдөө хүүхдийн тав тухтай суралцах орчин нөхцөл, эрүүл ахуйн стандартад сэтгэл ханамжгүй бол сайн дурын үндсэн дээр бусад нэмэлт ахуйн хэрэглээний зүйлсийг тухайн сургууль цэцэрлэгийн яруу эрүүл ахуйч зэрэгт хүлээлгэж өгөх боломжтой. Мөн витамин жуулалт нэрийдлэр зэрлэг жимс органлыг эцэг их ар гэрээс хоригдлуулахыг хориглож дотоод нөөц боломжоор бүрдүүлэх осныг мөн эцэгчүүдэд дуулгаж байна. Хэрвээ зурагт харагдаж байгаа жигсаалтаас өөр бусад зүйлсийг шаардсан тохиолдолд эцэг их та үндэслэлийг шаардах ба холбогдох албан тушаалтанд мэдэгдэх эрх үүрэг нь бий. Бэлчээрийн дац хэтэрсэн Орхон аймгийн хувьд одоо өөрийн аймгийн малчдаа малчин баг болон жаргалан сумд за түүнчлэн Булган аймгийн зарим сумдад нутаглуулдаг. Тэгвэл Орхон аймагт бусад аймаг хотуудаас ирж амьдрах одоо малчин иргэдийн тоо сүүлийн 2 жилийн хугацаанд харьцангуй өндөр хувиар өссөн байна. За ер нь бусад зэрэгэлдэх аймаг сумдээс ирж одоо тусаж байгаа малчдын ариутгал халдваргүйжүүлэлт мөн одоо малын вакцинтай холбоотой асуудал ямар түвшинд байдаг вэ? За ер нь бол бусад аймагаас ирж одоо амьдарч байгаа малчин иргэдийн хувьд хотод одоо бас малаа хамаагүй байлгах за дээр нь бол иргэдийн орчныг ихээхэн бохирдуулж байна гэж үзэж байгаамаа. Үүнд ер нь ямархуу хяналт шалгалтыг манай аймгийн зүгээс тавьж байгаа вэ? За дээр нь урдчлан сэргийлэх арга хэмжээг авдгүй гэсэн талаар асуултыг тавьж дараах мэдээллийг илтгэлээ. Манай аймаг газар нутаг багтан хажуугаар бэлчээрийн дац хэтэрсэн орон нутагт ордог. Гэтэл өнөөдрийн байдлаар Эрдэнэт хотын хүрээнд харьяат биш зэрэгэлдэх аймаг сумын нийт 200 өрхийн 15,000 гаруй толгой мал зогсож байна гэсэн шинжилсэн тоо баримт гарчээ. Эдгээр малчдын мал сүрэг хотын хөрөнгө оруулалтаар хийгдсэн ногоон байгууламжийг эвдэж сүйтгэж байгаа талаар мөн орчин дэх бохирдол, малын гоц халдвар төвчний дэгдэлт өндөр байгаа энэ үед орчин суугчдын эрх ашиг аюулгүй байдлыг хэрхэн хангах вэ гэсэн асуултыг иргэдэн дээр нэвтрүүлэхт ирүүлсэн юм а. За тэгвэл Орхон аймаг Баянөндөр сумын мал тасгаас за эдгээр мал бүхий иргэдийг газар нутгийн харьяаллын дагуу нүүлгэн шилжүүлэх боломжгүй гэсэн хариултыг өгч байна. Малчтаас ч гэсэн одоо мөн одоо Эрдэнэт хотын ногоон байгууламжийг бас сүйтгэж байна гэсэн одоо маш олон гомдлууд бол удаа дараа тасралтгүй ирдгээ. Тэгээд одоо зэрэгэлдээ аймаг сумдуудтай хамтран ажиллах гэрээний хүрээнд одоо бид нар энэ шаардлагыг тавьдаг. Гэтэл одоо харамсалтай нь Эрдэнэт хот маань өөрийн газар нутаг маань ерөөсөө шахаад ороод ирчихсэн. Та бүхэн бүгдээрээ мэдчихэж байгаа. За Орхон сумын нутаг гэхэл одоо үндсэндээ бол манай их залуу багийн тал нь Орхон суманд байж шүү дээ. Хэсэг бүлэг айлууд Орхон суманд байж байна. Тэгээ газар нутаг маань тэрнгээр хязгаарлагдаж байна. Үнэхээр одоо тэр болгон явах замын тэр колонкуудын цаахан талд айлууд маш олноор зусж байгаа шүү. Гэхэл тэр маань одоо Орхон сумын нутаг. Очир шаардлага тавихаар бид нэр нутагтаа зусж байна. Хотор хөдлөж явна гэсэн энэ шаардлага байна. За тэр мал эмнэлгийн үйл ажиллагаанд хамрагдах үйл ажиллагаа бол тэр зэрэгэлдээ сумдуудын хамтын ажиллагааны хүрээнд одоо бид нэр мэдээлэл авчдаг. За яг зусж байгаа тохиолдолд бол бас Эрдэнэт хот бол бас харьцангуй одоо 8 мал эмнэлэг үйл ажиллагаа явуулж байгаа хувийн. За тийм учраас бас хүртээн сайтай байдаг учраас энэ дээр бол бас хамтын ажиллагааны хүрээнд тодорхой ойртод ирсэн малууд дээр халдвар төвчний вакциныг бол бид нэр чөлөөтэй тарьдаг. Малчтай нь ярьж байгаа л хариуцлага алдвар үзүүлэлтийн ч гэсэн бас давхар хийгээд явждаг шүү дээ. Энэ бол энэ жил байгалийн аюулт гамшигаас шалтгаалan ариутгал халдваргүйжүүлэх ажилд нийтдээ 30 гаруй сая төгрөгийг зарцуулсан. Мөн аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг мал үржлийн эмнэлгүүдэд төшөөлөн зэрэгэлдэх сумдаас зусаж байгаа мал бүхий айл үрхүүдийн малд шинжилгээ, урьдчилан сэргийлэх арга хэмжээг тогтмол хийж байна. За энэ жилийн тухайд ариутгал халдваргүйжүүлэх ажлыг маш сайн хийсэн гэсэн хариултыг мөн өгсөн юм а. Баян цагаан уулын тэр аманд бол одоо үндсэндээ манай сургууль туршидын төв байж байна. 5 гад бас нэг жимс-жимсний талбайг бас яаж байна. Тэнд бас нөгөө иргэдийн ойн нөхөрл байдэн шүү дээ. Гэх мэтлэнгийн одоо үндсэндээ нэг одоо жоохон жижигхэн бас нэг төрийн мэдлийн жоохон газар. За бас малчтын нэг жоохон бэлчээд тийшээгээл байгаа. За яг тэр газар руу маань одоо яг нэг нууцгүй хэлэхдээ одоо үндсэндээ яг саяны дурдсан ялангуяа бүр Сэлэнг аймгийн Орхон туул
Булган аймгийн одоо ингээд толгой буюу Сэлэнг сумын иргэд малчд бол маш олноор орж иж байгаа. Тэгээд бусад одоо тэр цаад аймаг сумтуудаа бол яг энэ вакцины тарилтынхаа мэдээг л үүд байнга солилцож явдаг л да. Ариутгал халдвар гүйцэтгэлтийн хувьд бол энэ 2017 онд бол өстой хэтэрснүүлэхээс биш маш их хэмжээгээр хийлээ. Маш их зардал гарлаа. Байгалийн гамшигч бас хэд хэдэн удаа тохиолдлоо. Тийм ээ. Одоо жишээлбэл зуны дээр 6 сарын 26-наас 29-ний хооронд 26-нд орсон тэр маш их хүчтэй мөндрийн үед тэр Оросын болог уу Орхон сумын нутагт болсон тэр их одоо гамшигыг бол зөвхөн Эрдэнэ тот Орхон аймаг л тэр гамшигын үйл ажиллагааг дарсан шүү дээ. Орхон сумынхан бол зөвхөн өдөрлөгийн төвшөнд ирж уулзчаал ингэ явсан байх чинь. За газар нутаг хязгаарлагддаг нөхцөл байдалтай уялдан хотын ногоон байгууламжид малаа оруулсан иргэний малыг хаших, эздэд торгуулийн арга хэмжээ авч ажиллах хуулийн ихцэн ажлыг боловсруулж байгаа гэсэн юм а. За одоогоор хот огжуулах газраас хотын ногоон байгууламжинд нэвтэрсэн малыг хаших орон тооны ажилтан томилон ажиллаж байгааг энэ үеэр муунцаллаа. Баян өндөр сумаас сүүлийн 2 жилийн хугацаанд иргэдийн оролцоотойгоор багийн нийтийн одоо санал хүсэлтэнд тулгуурсан ажлуудыг хийхээр болсон. За ингэснээрээ иргэд өөрсдөө бүлэг байгуулан өөрийн багт за мөн баян өндөр сумаас зарлагдж байгаа хөрөнгө оруулалтын ажлуудаас хийхээр болсон. Үүнтэй холбоотой хэд хэдэн зөрчил за цаашд анхаарах асуудлууд гарч ирж байгаа. За учир нь иргэдийн оролцоотойгоор иргэдэд хөрөнгө оруулалтын ажлуудыг өгснөөрөө тухайлах юм бол энэ жил хийгдсэн явган үний замыг гихтэл иргэдийн оролцоотой бүлэг хийсэн нь мэргэжлийн бус хүмүүсээр хийлгэх за стандарт алдагдуулах за нөгөө талаас хэд хэдэн томоохон санхүүгийн болон гүйцэтгэгч компани төдийгүй за гүйцэтгэгч тал дээр одоо асуудлууд үүснэнтэй холбоотойгоор иргэдийн хийсэн одоо ажлуудыг хүлээж авах боломжгүй хэмжээнд хүрсэн байна. 7 хоног бүр аймаг орон нутагт хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын ажлыг ил тод мэдээлж байхаар болсон. За энэ удаад явган хүний замд хийгдсэн хөрөнгө оруулалтын мэдээг хүргэж байна. За аймгийн ажилгүй орлогогүй иргэдийг төр ажлын байраар хангах үүднээс иргэдийн бүлэгт хөрөнгө оруулалтын зарим ажлуудыг даалгасан байдаг. За тухайлбал явган хүний зам шинээр тавих ажилд 2017 оны нийт хөрөнгө оруулалтаас 349 сая төгрөгөөр 12 мянган метр квадрат явган хүний замыг барьж гүйцэтгсэн юм а. За нийт хөрөнгөөр 27 ажил хийсэн бөгөөд иргэдийн бүлэг 23 за 4 компани ажлыг тус тус хийж гүйцэтгэжээ. Нийт замаас утаан зам буюу цутгамал зам 6000 м квадрат байгаа бол өнгө тавтангаар 5000 м квадрат замыг шинээр хийжээ. За хөрөнгө оруулалтаар хийж гүйцэтгсэн ажлын гүйцэтгэлийн чанарыг шалгах үүднээс хэмжих хэрэгслийг ашиглан хяналт тавьсан байна. За зарим бүлгийн ажлуудын марк таарч байгаа ч гэсэн өнгө үзэмж чанарын хувьд нийцэхгүй асуудлууд гарч байгааг хот байгуулалт байрлал захиалагч албанаас мэдээллээ. Зарим одоо бүлгийн ажлууд маань одоо яг бетоноор ингээд маркетинг таарж байгаа боловч өнгө үзэмжүүд бас таарахгүй мод бас нэлээд гарч байгаа. Энд дээр бид нар одоо хяналт тавиад одоо шаардлагуудаа өгөөд явж байна. За зарим газруудаар байршлууд солигдох, зураг төсүүдээр өөрчлөлт орох ажлууд бол гарч ирсэн байгаа. Жишээлбэл одоо 1-4-р байрны явгууны замыг 1-5 руу шилжүүлэх Баян өндөр сумын хөрөнгө оруулалт хийж байгаа ажлыг бас бид нар ингээд тухайн үед нь хурлын протокол үйлдээд явж байгаа. За тэгээ мөн одоо яг зураг зурх үед өмнөх жилд зураг зурх үед бол яг юугаа заагаад өгсөн байдаг. За тэгээд яг цагаад болоод ихээр бас өөрчлөлт ажлууд бол 2-3 ажил дээр бол ийм өөрчлөлтүүд гарч ирсэн байгаа. Тухайн иргэдийн бүлэг дээр бол мэргэжлийн барилгын инженер байдгүй, мөн зөвлөгөө хүн байдгүй. За ажиллах зөвшөөрөл авахгүйгээр ажлуудыг эхлүүлэх, за хяналтын инженерийн зөвшөөрлгүйгээр дад ажлын ажлууд явагдах, акт үйлдэхгүй байх. За бичгийн үнэтэй зөрчлүүд маш их гарч ирсэн. Энэ болгон дээр бид нар тухайн үед нь хяналт тавьж зөвлөгөө хөгжүүлсэн боловч бас хяналт тавихад нэлээд хүндрэлтэй байсан. Мөн зарим газруудад байршлууд солигдох, зураг төсөлд өөрчлөлт орох шаардлага гарсныг зохих арга хэмжээ авч ажиллажээ. За ажлыг гүйцэтгсэн иргэдийн бүлэгт ажлын явц хяналтын инженерийн эрх үүрэг зэрэг танилцуулсан ба за тухайн ажил гүйцэтгэгч иргэдийн бүлэгт мэргэжлийн барилгын инженер зөвлөгөө өгөх хүн байдгүй учраас хяналтын инженерийн зөвшөөрөлгүйгээр даалт ажлууд явагдах, акт үйлдэхгүй байх, бичиг баримтын зөрчлүүд ихээхэн илэрчээ. Энэ цаашид орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийгдэх ажилд иргэдийн бүлгийг хамруулахдаа за мэргэжлийн шаардлага тавих хэрэгтэй байгааг үзүүлж байгаа юм гэж за холбогдох албан тушаалт хэллээ. Үзэгчдээ бүхэндээ ойрол цаг мэдээллийн хөтөлбөр иргэдийн энэ дээр нэвтрүүлгийн мөрөөр өргөжлөн хурж байна. Тэгэхээр 6-гийн 21-р байранд
одоо оршин суудаг нэгэн оршин суугчдын маань санал хүсэлт бол бидэнд ирсэн. Тэгэхээр 6-21-р байр хүүхдийн тоглоомын талбайг дээрээс нь мөн энэхүү сарвчинд хүмүүс одоо дандаа тогтмол арх уудаг. За дээрээс нь амьдрах одоо орчин тогтлог биш байна. Бид нар бол ийм тогтвортой орчинд амьдарч чадахгүй байна гэсэн санал хүсэлтийг гомдлыг бол бидэнд ирүүлсний дагуу бид Согоц багийн засаг дарга Мөнхбаатартай энэхүү асуудлын дагуу бас тодорхойлгыг авахаар яг одоо 6 дугаар микрод хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр бүгдээ хамтдаа тодорхойлгоо авъя. Намын телевизээс яриад иргэдийн энэ нэвтрүүлгээр бол танаас тодорхойлгыг авъя гэд танад хүрээд ирлээ. Тэгэхээр 6-гийн 21-р байранд оршин суугчдын санал гомдол бол ихээхэн ирж байна. Манай иргэдийн энэ нэвтрүүлгээр тоглоомын талбайг хүүхдүүд нэгт хоёр тэгэхээр одоо энэхүү сарвчинд олон хүмүүс тогтмол дандаа арх дарс ууж хэрүүл зодоо хийж шөнө оройн цагаар бол дандаа үүмүүлдэг, оршин суугчдыг үүмүүлдэг. Энээс олж бид нэр одоо нойргүй хонж байна гэх жишээ. Дээрээс нь амьдрах тав тухтай орчин бас байхгүй байна гэсэн санал гомдлыг бол бидэнд ихээр ирүүлсээр байна л да. Та энэ дээр тодорхой хийгээд. За ер нь багийн ажлыг авснаас хойш одоо иргэдийн саналыг сонсож энэ багийн хөгжлийн төлөө иргэдийн үг гэдэг бол чухал байгаа. Тэгэхээр 6-гийн 21-р байр гэж миний бодлоор энэ 6-гийн 20-р байрны одоо ертөнцийн зүгээр арталтаа нэг саад байгаа. Одоо тоглоомын саад байгаа. Тэгэхээр тэр тоглоомн дээр одоо хизээ тогтчуулах вэ? Тэгээ ер нь бол энд сохтуулч хүмүүс ирж одоо орой өдөж байдаг тийм ээ. Тэгээд архитект сохтуулж байгаа гэдэг. За ер нь бол одоо цаашдаа хүүхдүүдэд тоглох боломж байхгүй юм тийм ээ. За энэ дээр тодорхой бас гарц харгалгаануудыг хайгаад ер нь бол яваад эхэлсэн. Бид нэр 5 сарын дундуур Эрдэнэ төлөвлөртэй гэрээ байгуулсан. Эрдэнэ төлөвлөрийн техникийн хэлцтэй хамтын ажиллагааны гэрээ байгуулсан байгаа 4 жилийн хугацаанд. Тэгэхээр үйлдвэртэй гэрээ байгуулсны хүчинд одоо энэ үйлдвэрээр одоо хийх тодорхой ажлуудын санал төлөвлөгөөнүүдээ гаргаад явж байгаа. Тэрнийхээ хүчинд одоо гаргасан саналынхаа дагуу энэ тоглоомлог зас тогтоолох тал дээр саналаа өгсөн байж байгаа. Тэгэхээр тухайн одоо хариуцж авсан одоо хэлтсээс маань хариу одоохонд ирэх байна. Гэхдээ энийг одоо бид нар эхний ээлжинд заавал бид нар хүн хүч одоо харахгүйгээр хөрөн мөнгө харахгүйгээр тийм ээ. Эхний ээлжинд одоо өөрсдийн санаачлагаар тогтжуулъя гэдэг ингэ санаачлаа явж байгаа. Тэгээ өнөөдөр жишээ нь одоо энд 6-гийн 9-р байр, 6-гийн 11, 12-ын дунд, 6-гийн 20-р байр хүүхдийн тоглоомд ер нь бол яригддаг юм байршлууд байгаа байхгүй. Тэгэхээр энд одоо аймгийн хөрөнгө оруулалтаар одоо 9 сарын 10 за нэг 15 дотор энэ хүлээлгэж өгөх төлөвлөгөөтэй одоо энэ 6-гийн 9-р байрны тоглоомд л одоо хийгдээд ингэ явагдаж байгаа. Тий. Харин 6-21-р байрны хувьд яг одоо энэ ер нь 6 микродийнхээ барилгуудыг бодвол арай сүүл баригдсан байна. За 6-гийн 21 гэхээр тийм ба. Хамгийн сүүл баригдсан. Тийм. Тэгээ тэндээ 6-гийн 20 дугаар байр, 6-гийн 19 дугаар байрны одоо дундлын тоглоомын талбай яригдж штэ тийм ээ. Тийм. Тэгээд яг тэр хажуу талд нь багийн байр мөн байж байгаа. Энийг л бид нэр сайн өөрсдөө мэднэ. Тэгэхээр ихний ээлжинд эднийг орчсон бид нар аймгийн хөрөнгө оруулагч гэдэг юм уу, хэн нэгэн үнийг одоо хүлээхгүйгээр одоо үйлдвэртэй хандаад шийдвэрлэх боломж олцсон юм. Ингэ явж байгаа. Одоо ер нь бол энэ жилийн тухайд гэх юм бол тэрийг ер нь засч ихний ээлжинд тогтжуулаад ямар ч сан бид нар нэг хүүхдүүдэд гаргаад тоглох хэмжээний олгол гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Өглөөс өмнө амжих байна ажил. За зөвхөн одоо бидний зүгээс шалтгааллахгүй бас юмуд байгаа тийм ээ. Үйлдвэрлэлөө хандсан байгаа үйлдвэрийн боломж олцоо юу байна. Тэрнээс шалтгаалаад ер нь бол энэ одоо өвөл болохоос өртөө тийм ээ. Хүлээлгэж өгье гэсэн төлөвлөгөөтэй л ер нь зорьсонтой өрхийн төлөө ажиллаж байна да. Тэгэхээр тэр саадан дотор согтуу тэг хүмүүс бол орой ирж дандаа архитаа согтуурдаг гэсэн гомдлыг бас ирүүлдэг байгаа шүү дээ. Энэ дээр яг яаж ажиллаж байна? За тэгэхээр баг дээр одоо хэсгийн байцаагч ажиллаж байгаа. Энэ олон нийтийн хэв журам сахиулах чиглэлээр тийм ээ. Иргэдийн ая тухтай амгалан тайван амьдрахад одоо анхаарал ажилтдаг хүн байж байгаа. Тэгэхээр энэ хэсгийн байцаагч маань өглөө 9 цагаас оройн 9 цаг хүртэл биш ээ. Өглөө 9 цагаас ажилдаа ирээд за шөнийн одоо 12 цаг хүртэл эргүүл хийдیں۔ Орой 6 цагаас хойш шөнийн 12 цаг хүртэл эргүүл хийж байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг одоо иргэд тийм
тухайн үед одоо тэнд архитын согтуурах ч юм уу тийм ээ. Ямар нэгэн байдлаар тэнд одоо архи хууж авах бол дуудлага өгөөл тэгэл тэрийгэ цагдаатай хэлээл цагдаагийн утас одоо эсгийн байцаагч утас нээлттэй байж байгаа. Эсвэл 102 гэдэг одоо цагдаагийн утас байгаа тийм ээ. Тэр утас руу дуудлага өгөө тэр хүмүүсийг одоо цэгцлэх хамгаалалтын тайван байдлаар алдуулж байгаа бол тэр хүмүүстэй одоо хандаж одоо дуудлага өгөө зэгсүүлэх тийм алга гарах. Үзэгч та бүхэндээ оргил цаг мэдээллийн хөтөлбөр иргэдийн энэ дээр нэвтрүүлгээр үзэгчдийнхээ бидэнд хаансан санал гомдын дагуу бол мэдээллийг хүргэлээ. За 6-гийн 21-р байрны хувьд оршин суугчдын хувьд хүүхдүүд тоглох талбайгүй, тоглоомын талбайгүй тав тухгүй байна, амьдрах орчин тав тухгүй байна гэсэн мэдээллийн тодруулгыг Цогт багийн засаг дарга Мөнхбаатар та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөр дагалан хандуулсан танд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд үзэгч танд энэ өдрийн 20 цагаас маргааш өдрийн 20 цаг хүртэлх хоногийн цагаарын мэдээллийг танилцуулъя.